Заасан цаг нуусан ингээ чиний төлөвлөлийн манд шууд ингээ баян зүрхтөр үгээс ингээ чон сот дээр ингээ чон үйлчилж байна. За ингээ чон сайхан бол ингээ салсан нэг асуудал ерөнхийдөө бол маш их эрс нэмэгдсэн гэж ярьж илээ. За яг одоогийн байдлаар бол ингээ одоо чон сотод бол ингээ гацл ингээ бүр ингээ бүр чон сайхан бүр бүгдээрээ мэддэг бүр ингээ өдрийн алны нэртэй нэг охин бас чурлаг авна. Эр юм эмтэй шаарддаг гэсэн лээс би бас гомо гэж байгаа маа. За тэгээ яг одоо сурсаа ихэд одоо ингээд 27-26 дугаар байрны гадаа ирсэн байна. За одоо яг энэ байрны гадаа бол энэ дээр нэг нь оо гэсэн байгаа. Яг энэ бичгийг харах хэрэгтэй хүмүүс ээ. За энэ дээр нэг нь оо гэж байгаа нь бол манай огноо гэж байгаа маа. За ингээд ер нь бол ингээд онгоо хүмүүс дуртай хөглөө ингээд ерөнхийдөө бол маш ийс нэмэгдсэн байгаа. За ингээд энэ хэлж байгаа байхгүй юу. За энэ дээр одоо би уушаад үг ингээд харагдахгүй. За халуун хүүтэй усны ингээд сэргэж үлчлэх 26-ны өдөр Алтайгийн гэрт гэж байгаа байхгүй. За ингээд хүмүүс ингээд ер нь бол ингээд Алтайгийн гэрт гэж очиж ингээд ерөнхийдөө бол ингээд арч байгаа. За ингээд Алтай маань одоо ингээд нэг подуул байна гэж сонслохоор ингээд хүмүүс хэлсэн байгаа. Яг одоо ингээд подуул руу нарцгаая. За даа юм уу. За ингээд ингээд байж байгаа маа. За за үнэ хэдэв? Үнэ хэдэв шүү минийхөө. Үнэн тодорхой нэг сонслох хийж байгаа маа. За тэгээд яг ямар зүйл хийдэг яа ямар мөнгөөр юу өгье гэдэг юм бэ? Оонос наваг ах нэг нь мишэл гэд нэг ихч наваг гараа аваад чи яах гэж хинэ нүг бол. Тэгээд наваг ах тэгээд ах ороод татчихсан. Тэгээд би өөрөө тэр үед дууг юм мөнгө гэв. Яг нэг дах хэв. Энэ ч биш үү? Чи ийм зүйлтэй амьдлаа хотноо гэдэг чинь ергэд бол яг юу вэ? Эцэг чиний мэтэр. Эцэг их би оон хитэн дүүний үед хэжигэд манай эцгийн хөт нас орчихсан л та. Яг энэ зөв энэ аргийн амьдрал бол маш хэцүү байгааг бол ингээд манай хүүхдээс харагдаж байна. Ер нь хитэн бол эцэг ихгүй хүүхдүүд ийм замаар орно гэдгийг та нар ойлгох хэрэгтэй. За ингээд өөр асуух зүйл бол за хитэн настай вэ? Аль сургууль сурдаг вэ? Сургуульд сурдаг нь үгүй эсвэл тодорхой байна. Яа хитэн наснаас ихэд ингээд альбом дэж онгоноо тайлсан юм байна. Ах 18 настай би тэгээд энэ бодолыг нээж ирсэн. Тэгээд би зүйл дээр нь голоод ч өгөө тэгээд яадаг л та. За ингээд хүмүүс ер нь бол ингээд голгаа тосныгоо тосын дараа тэгээд хийя гэж байгаа юм аа. За тэгээд энэнгөө ингээд хавдсан юм бол ингээд бэлгэрээс шүлс нос ингээд цэр 50-тэй ингээд чи бичлээ. Дээр нь бол ингээд хэд таар ханзаар бол тэгмэ. За тэгээ ерөнхийдөө бол миний өхөн, миний охин хөө чи юу юм бэ? Одоо энэ нэм замаа гэж орхим гэж бодож байгаа юу? Одоо ингээд уус төр яг уу ямар нийгэмтэй байгааг бид нар ойлгож байна. За тэгээд нэг өөрийнхөө нэг хэлэх гэсэн бүх юмаа хэл миний хөө. Хүн болсон суугийн мөнгө хэрэгтэй шүү дээ. Тэгээд би зүгээр энэ миний ажил юм. Таарт ямар хамаатай юм бэ? Та нар энэ манай юм уус гар. За хүмүүс ингээд хөөж байгаа маа. За ингээд яг энэ ингээд зурлахыг харж байгаа. За ингээд За ингээд баян дөрөвсөргийн ингээд чоосо хатад ингээд тийм латрын яхны юм газар үүссэн байна. За ингээд цаанга үүссэн байгаа гэсэн нь бол ингээд хөөхтэй сал ярилцлага авсан байгаа. За ингээд энийг ингээд өндөрлөе.